мэрэгжлийн боловсруулалтыг эзэмших хугацаа 3 жил болгож, мэрэгжлийн болон техникийн боловсруулалтын байгууллагын санхүүжилтийн тогтолцоог шинжлэх хуулийн төслийг өнөөдөр өргөн барьлаа. Ерөнхий боловсруулалтын сургууль төгсөгчдийн 95% дээд сургууль эзэстэг улс орнд дэлхийн хаанч байхгүй байна. Зүйн 30-40% дээд боловсруулалт үлдснээр мэрэгжлийн боловсруулалт руу шилжих үчиртэй байгааг салбарын сайт нь онцолж байгаа юм а. Хуулийн шинжилгээр энэ тогтолцоог өөрчилж мэрэгжлийн боловсруулалтын хэрэгжилтэд болон хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хооронд нь уялдуулах юм а. 200 мянган төгрөгийг авч байгаа шүү дээ, тийм ээ. 200 мянган төгрөгийг бид нар сар бүхэн олгодог байсан бол одоо хөрөнгөлүүлж байгаа төгсөхт нь нэг мөсөн өгдөг одоо энэ тогтолцоо хэвээрээ байна. Энэ нь бол хамгийн гол нь халамжийн мөнгө шүү. Одоо Монгол улс бол халамжаас хөдөлмөрийн тогтолцоонд нэгдүгээр шилжиж байна. За хоёрдугаарт бол шин сэргэлтийн одоо бодлого хэрэгжүүлэх, энэ бодлогыг яг хэрэгжүүлэх боловсон хүчин өөрөө энэ мэрэгжлийн болон техникийн боловсруулалтаараа дамжиж одоо суралцах энэ боловсон хүчнийг нийлүүлэх энэ тогтолцоо байгаа. Тэр нь цаашдаа бид нар ихтэй сургууль мэрэгжлийн боловсрал ерхий боловсролын сургууль ахлах сургуулиуд хоорондоо хөтөлбөрийн интеграц хөтөлбөрийн уялдаг хангасан хоорондоо хэрэгдэгдээ тооцож акцид дэвшиж одоо сурдаг энэ тогтолцоо бол орыг.